Брежнев дарга доод албан тушаалтнуудаа дуудаад, "Та нар юу хийдэг хүмүүс вэ? Цаад Америкчууд чинь саран дээр буучихсан байна. А харин бид нар одоо наран дээр бууна." Ажилтнууд нь, "Дарга, наран дээр буувал бид нар хайлна штэ." Хар малнуудаа, шөнө буухгүй юу? Дарга, тэгээ шөнө болчихоор нарыг яаж олох юм бэ? Багш Тулгааг дуудаж самбарт гаргалаа. Тулгаа, өдрийн дэглэмээ яриадах. Би өглөө босоод ухныг арчаад дундаа угаад хичээлдээ явдаг. Хичээлээ тарж ирээд ухныг бушийнхаа арчаад дундаа угаад тоглодог. Дараа нь ахиж ухныг арчаад хичээлээ хийдэг. Орой хоолоо идээд ухныг арчаад унтдаг. Пөөх, танайх ч ухантай юм уу? Үгүй, хаалга арчдаг юм. Аав их хурлын гишүүн болсноос хойш хүүхдүүд хаалган дээр ухан зурчаад байдаг болсон юм. 20 настайдаа хүүхнүүд хөл бөмбөгийн бөмбөгтэй яг адилхан байдаг. 20 залуу хойноос нь хөөж бөгөөд ганц хоёр нь л гоол оруулдаг. Харин 30 настайдаа сагсан бөмбөгтэй адил 10 залуу паслж бөгөөд бараг л бүгд л гоолддог. 40 настайдаа яг л газрын теннисний бөмбөг. Нууц амраг нөхөр хоёрын хооронд үсцээр байгаа л таарна. Харин 50 насандаа эмэгтэйчүүд маань гольфийн бөмбөг болж нөхөр нь хааяа л нэг цохио цохиж ганц л оруулдаг юм даа.